Edwin, nam odan, in kuytum dem, halon se ugaş. O da bidner kino hiç ben. Edwin, kan çuha, dolatsi. Hayır, hayır, yoksa bu, hayır, yoksa bu. Beçli düşüyor. Beçli de hayır, açacağız. Hayır, hayır, hayır. Beş daha açtı işte açtı. Beş bin bin daha pişkin deri falan deri mi yedin ne kadar diye. Elbe falan işte pa uscino uskuenu. Falan işte ki todo sana zorjul yavno. Elbe Direkçi. Kolon içsin o. Sağsa. Nosan arçta. Brother Jackie, what's your impression in Mongolia? Oh, feel good. Feel good. Nice. I like it. I like it. I like Mongolia. The weather? The weather. Oh, what happened? The weather. Also, noon is okay, but night is very cold. Yes. In morning and afternoon, it's still okay. Hey, it's a surprise for me. The өнөөдөр ингээд харсан бүх хүмүүс амар завгүй явж байна. Бүгд завгүй байна. Бүгд ямар нэг юм хийгээл, бүгд яраал, бүгд нэг тийм л байдалтай л байна. Хойло, хойло тэг. Энэ чинь хяналтын монитор байна. Энэ чинь нэг хэлт харах уу? Эндээс юу ч харагдахгүй. Би юу ярих аа өөрөө мэддэх үү? Эсвэл заана. Чи чи. Ах өнөөдөр маасыг нэг хэсгийг барсаа авчирсан байна. Баяр хүргэе чи маасыг том ажил олон хүмүүсийг цуглуулна. Одоо энэ олон хүмүүс энэ бол маасыг авчирна гэдэг чинь олон маасуудыг кэрлэх хэрэгтэй, хоол байх хэрэгтэй, ус байх хэрэгтэй, үсэд сангуулж дааруулж болохгүй. Энэ чинь бас after care байх ёстой. Энэ олон хүнийг энэ чинь олон цаг болно, олон тейк явах бах. Энэ том олон хүний маас гэдэг чинь их олон цагийн болно. За одоо бүгд дээ хойшоо оръё. Жинхэнэ одоо хойно ямар зураг авч байгааг харуулъя. За одоо та үлдээ би өөрөө явъя. Манай Ханка, Ханка гэдэг нэрээ бас танилцуулж, найзгаа танилцуулъя. Манай Ханка бидний их дотны найз, олон жил биднэртэй найзлж нөхрөлж явж байгаа. Юусе хүрээд ирэж хийхгүй гэсэн ягаад энэ зураг авалт дээр хийснэ? Тайлбар. Хүрээд ирэж хэрэглэхгүй. За ёо биднийг ингээ хүрээд ирэж хэрэглэхгүй жиж. Яг өнөөдрийн зурган дээр ирнэ. Эсвэл бодог хорхог хийхэр ирдэг. Яг энэ гэдэг та. Нэр чин би ирээг хавдаад л авчирлаа наа. Гой зураг авчих юм шиг байна. Жохоо ойртоо таруулчихв. Энэ их гой зураг байгаа маа. За энд яг ямар үйл явдал болж байгааг бол киноноос хараа. Хоёулаа эндээс гар идэхгүй бол одоо яг хүмүүс лай болчих шиг байна. Оо тэгэл жүжигчтэй ажиллаж байж энэ да. Юун дээр нь ажиллаж байна? Оо тэгэл хувцсын зармын өмсүүлж өхийн өмсүүлж өгвөл нүүр бодохын шүүгч 1 2 3-аас эмхтэй хүн байгаа юу? Нэг хүн эмхтэй. Нэг эмхтэй нэг. Дахиад нэг эмхтэй 2 эмхтэй хүн ирсэн байгаа шүү. Манай энд байгаа энэ нөгөө бүх октоо зөө 1 2 3 4 энэ хэд маань хүн дутх юм бол оронд нь орно гэд бэлтцэн өнөөдөр намайг оронд нь орох гэ нүрэ бутчихад ирсэн. Юм л яаж мэдхөө гэд. Тэр манай мейкапын дараг лавга. Энэ бас нөгөө төрөний ярддаг намлын чинь шүү дээ. Туслах нэрлэгч. Эдний толгологч нь тэр их үнэ энэ. Толгологч нь энэ. За тэгвэл би танаас нэг асуулт асуу. Зөв хариулах юм бол бэлэг өгнө. Матар гэдэг амт юм шүү дээ. Матар хэд насдаг вэ? Аа. 30 жил.
Буруу. Байда. Шагаа хийвчээс шагаа хийчихв. За сайн уу? Юу гэж энэ? Хагур юу гэдэг сонсойхоо ойр тарагцсангүй. Чи юу асаагаа? Ойр харагдахгүй юу гэдэг юм багы 7 хоног харсангүй. Би яах вэ? Зугаацал цэнгэл явж байна. Аа за за. Зугаалж явж байна. Аа за баярлаа. Баярлаа. Ийм лэн. Хагт ойр тарагцсан. Хагцгүй чи яг хаагур яваад байгаа. Чи хаагур яваад байгаа. За. Юу хий чинь манайхан? Оо юу их вэ? Нагур цагур гээл явчих. Ядар чинь. Гайг нөө. Ер нь өмнө кинонд ажиллаж байсан. Муу нүртгээд нэг манай 10 дунгой банд нэг тэрэнд нэг олон нисгт орж ирсэн. Үсэж явсан юм зөвшөөрөх үү? Арай гэж ургалж штэ. Бас дивчээр шаардж байгаа штэ. Хиний тал үлээ? Хашийн тал. Хашийн залж. Хаш гэдэг дүрийг эдний талын хүмүүс нэм саарал өсөлтөө. Хаш гэдэг дүр дээр Монгол улсын гайч үчигчин Золбат өмнө кинонд орж ирсэн үү? Гарч байгааг. Анхных уу? Тийх. Жохон ядраатай ажлууд. Үлсд юм байна. Утгүй хаал ирнэ заяо. Санай золдгууд ядаж цангаж ивэл хэлээрээ. Цангахгүй зөндөө уусан. За окей. Баяра. Хаал хэзээрх юм гинэ? Юу? Хаал хэзээрх өлсөж ийн гинэ? Би явчлаа нэг хаал хэрэгцээг байгаа. Аха тэгээд танаа фантастикийнхнаас хин н хаал хэрэгцээж байгаа. Мэдхгүй одоо тоогоч нар үзэж байгаа. Аха энэ хүмүүс өлсөд юм гэж. Ганчлаа мэдж байгаа. Аха. Энэ хүмүүс ингээд өлсөж сууж байгаа юм зүг. Ер нь бол буруу хэрэг ганчлаа талалтаа. Чи ямар хөг юм бэ? Өөрлөг үл жоох юм авчиач дээ. Энэ л ерөөсөө миний буруу биш, би зургтай байж байгаа юм. За. Юу штэ нөгөө хүмүүс нөгөө нэг олон нийтэд хэсэгт оролцож байгаа хүмүүсийн хариуцж байгаагаар тэр чи мэдх юм байх шээ. Кинэг штэ энэ. Гэтэ чиний над яриа энэ үзэгч үзэж байгаа үзэгчд хинт ч сонирм биш. Жохон сонирхолтой юм ярьтаа. Сонирхолтой юм ярьж чадах уу? Та хоёр ингэж нэг жижигхэн микрофон хөдөлтөө авцсан. Нэг их уцар гоожчээ л ийм хөгийн юм хийгээд явах юм даа гэм. Энд ч их сонирхолтой шүү дээ. Зураг аваад. Энд ч сонирхолтой юм шүү дээ. Яг яриадс чи ядар шин. Би тэгтээ хэлжид пиктэй нэрээ ойдон махта дуу оролт өгсөн шít. Клам реклам янз бүрийн жижиг сэжиг юм дуу оролт өгсөхгүй. Хүүхдийн тоглоомын газар нэг америк реклам хийлгдэг гэсэн. Тэрийг уншдаг гэсэн. Ямар World Puzzle тоглоом худалдаанд гарлаа гэсэн. Нэг иймэрхүү. Ээж байх ямар байдаг вэ? Ээж байх уу? Ээж байх. Гошт нэр гой. Би хэрвээ төрөөгүйсэн бол би үдидэний явахгүй. Одоо тэгтээ яг тогтоно амир том болсон болохоор надад яг гой гэж шүү дээ. Амир хантай болчих юм билээ. Эхлээд яг уу гэдэг бол хэрвээ магадгүй та 2 нас настай ч юм 3 нас настай асуусан бол надад би хэцүү л гэж хэлсэн. Тэгээд одоо яг ингээд бодохоор амир гой санагдчихэд. Ажилдаа явж умж байгаа тэр хүмүүс ингээл ээж яагаад ингээд амрахгүй байгаа юм бэ? Амар л та. Ангид ханаа төрцөн биштэй ээж эмээ уултаа гэл амар гой санагддаг билээ тэр. Нэг тийм ханьтай. Номо номо номо. Алдрахи хатуло сана сожил явнов. Ямар эмэр юм бэ ха? Амар тун. Чи зүгээр тэгээ ярьж та. Зүгээр ярьж. Та ха одоо ингээ картунаар картун хологоор ярь та ха. За чи ихлэд ярь та. Мусан, мусан арч. Хөөе ярил та. Жүжигчэн үйдээ ингэж ирсэн. Яа нэг нэ яаж дуугар тээ. Картон олоо. Харин яаж дуугар дим бэ? Холгож хахаа дуугар дим үү? Сагнаад ах ялтраа. Техникээ заагаад өчөөч. Заал таага заад үү. За. За. Микрофоноор явах гэдэг нь за. Холоо шах. За. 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 Холгож шахаад. Тэг ингээ текстэ бод. Уру бодчихо. За. За бодчихлоо за. За чи миний бодож байгааг бодож байгаа мó. За тэгээ хэлэн штэ тэгээд. Текстэ бодчих. Тэгэл. За. За. Юу гэдэв лээ? Миний чи бит юм ямар тийм юм.
Монгос энэ таа бүхэн харж байгаа. Нэг л их сторигороо шал өөр үүдэг амьдрал дээр юм л юм. Яагаад та нар ингэж идэв яхаа? Би эсвэл нэрэ бодит амьдрал дээрээ ч ийм хүн Instagram дээрээ ч яг л байгаагаар л битгий шти. За тэгээ яа нэгнэ за. За та хэлээч та хаа. Гэхдээ тэгээ яг яаж ямар би сонсоогүй шин чиний ярьж байгаа. Шүн шигэр чадах уу? Би ч өгөө. Машин дотор ороод нэг хоёр. Чи бүр хөшүүн шиг ярьж чадчих юм уу? Та хөшүүн шиг яриач. За хэлээч яа сонсоо та чи яаж ярьдээ за. Адуван минихо, адумнат, адумнат микрофон нон ан абсар та минихо. Мундаг авах та тий? Яав дээ. Аа. Хээ. Ингээд задаг юм гэж байна. Энэ хөвдөө өөрөө юу мэдэхгүй хоосон идэх гэр задард юм аа шиг. Аа. Агуу юм аа. Агуу юм. Агуу жижигхэн хайж сууж штэ аха. Одоо ерөөсөй соёлын тэр хүн гавьяд нь юу гээг. Йоо ямар амар юм бэ аха. Аа тийм ч юм болох уу ямар. Юу гээгүй юм. Яах вэ зүгээр их гавьята бол. Ямар ээ. Миний өч юм амар. Агу агу. Сотын сот одоо хит хүүг авах. Тий байхгүй байхгүй байх. Авьяасын хөл биш. Төл. Төл. Мус. Мус туулийн оргил туул юм уу? Хай хийм бэ. Юу юм. Йоо энэ ч тий. Яа. Чаатрчтийн мус хайлаад ирсэн. Энэ дээр хагаад ирсэн юм бол татаад. Гисцэн юм байсан биз. Харин гисцэн байгаа хөө. Энэ хүн одоо машин дотор захиур явж байгаа да. Энд айгуу захиура өдр болго хагалдаг хөө. Хая хая гаргаж хагалчнаа. Багаж энэ байч тий. Дэлгүүс таарч шүү. Нөхөн яа. Гүй ойгаха. Юу хитэн үтэй оюу. Аа. Ээ хайрха. Нэ нэг хамгийн ихэлд 3 үгийг хэлтээ. Тим багац гэдэг шүү дээ. Ятар. Аа энэ хараа. Аа энэ хараа гэхлээр. Аа за хараа гэхлээр. Өөр ингэ нугран гутлаа. Тим багац чиг шиг. Нөгөн мама гата. Мама гата гэдэг. Хатаа ихгүй хатаа хатаа энэ хатаа одоо өө миний хайраа өнгөрсөн чүн чамайг зүудлээ өө миний хайраа гэж яун гэж би чамайг зүудлээ гэж дуудаад байгаа шүү дээ ээж нь нөгөө нэг баярлаа минь да ээж нь тэрийг аялаа дуудаад байгаа хөөхгүй тэгсэн чи тэрийг сонсоор сурцсан би бүр нэнийг фэн шít хөөш ээж энэ халуун бол чинь гарч чихрээ цуглуул яг гэдэг аяж байгаа аваг бүх айлууд нь өөч чихрээ цуглуул. Хоёул хэлсэн. Аваа хоёлаа хоёлаа виш апажас гэж тоглоё. Виш апажас гэдэг нь цагдаа хизээч хаанаас тийм юм. Виш апажас. Наадах чи цагдаа гэдэг шүү дээ. Үгүй виш апажас. Өөрийн хоролдог гэж ойлгохгүй. Тэгээ цуглаач цагдаадаг. Тэгээ гэртээ ингэ байж хахта гів гинт. Ингээд юу гэдэг вэ? Наа чи яаж Spider-Man? Я Spider-Man тэгэл гээгүй ингэж мөнгөж фотоо зааж аваад ятаргаад шүү дээ. Яг ихтэй хөхтэй. Надаа нэнэ бүр яг жижигрүүлсэн гэдэг юм шиг санагдаад байд шүү дээ. Зүгээр эмхтэй жижигрүүлсэн аа. Тэгээ орон дээрээ зүсрэн зүгээр эмхтэй хүн байж болно шүү дээ. Сууч муугаа тий тайв ингэ байж болно шүү дээ. Ингээл Мава гаймэр их цантай шүү дээ. Оо тийм. Хэр тийм байлээ. Гэл байж байна. Миний бодлоор Од яг хулын хч байдал нь. Гаймэр их цантай. Аймэр тийм. Тэгээд байж дүр оршдог. Дүр оршоод байж. Яаж явж байгаа хоёр хүртэл болчих доо. Эмэр группээр оройтсон ч гэсэн өглөө 5 цаг зураг авсан ч гэсэн тийм амжилттай зураг. Эндээр гоё зураг байсан. Тийм зургаар л ер нь манай зүгээр хичээмэр. Ер нь тийм зураг их оролж өгмөр юм байна. Баярлалаа. Амдаа. Сүч. Биний юм чи та баримт бий. Юу би ярихгүй. Яг ярих чи тэр бас. Арай л
Айгүй хачаар л таарсан зүг юм. А тэгсэн тэгсэн. Гэхдээ би дөрөв хувь чумаа жоохон алдчихудаа гэж бодсон. Ялч жижигсний одоо бэлчирийн дүр чи одоо бас яг тэгж орох уу үгүй юу. Тэр зүгээр яг уг жижигсний нөгөө нэг дотоод бас тээш нь гарчихгүй. Яг нэг хуу хүний дотоод хүсэл нь хараа төрчүүл гэж чи тэр яг адилхан болсон байх. Хайхтар бол ирээгүй байгаа дээр сайн хилээд байгаа. Тэгээ. Яа юу болсон бэ? Ачаал тогж. Аа зөө. Хайр цаг уусан. Тэгээ яваад Нэр. Наа гэдэг юм. Фонд шимжлэх хэрэгсээ. Яг нэг хатаж биш нэг. Маш их зөөж байгаа гэхдээ. Тэгээ тийч их доор бэлтгэл үү гэдэг. Тийш агүй агүй би хэлгээс. Маш их. Яа хэр. За. Ай арай удаан барьцлаа гэсэн. Юуны ажлын хажуугаар ингэж л амжуулахгүй болохгүй шүү дээ. Тэгэхэд манай кино энэ удаагийн кино маань ихэд 3 газартаа шууд хамтарч байгаа. Энэ банк байгаа. Юуныхаа Бонжигийн фотон байгаа. Фотон Монголиа байгаа. Таван нэгэн байгаа. Ер нь ингээд 3 альбисны газартаагаа нэгэд 3 бүлгээ ингээд хувцчихж байгаа. А манай бүлэг бол одоо жишээ ингээд 5-аар нэг хувцчих гэсэн. Манай бүлэг ямар амар рекламтай байв юм. Ингээ хамтарч байгаа юм чи рекламт дээр шүү дээ. Шууд хэлсэн дээр шүү. Гэхдээ ч хүмүүс үзэх болж шүү дээ. Үзэж шүү дээ. Хүн. Аа. Бид нэг ингэж шашгаруулж байгаа нам кинонд тоглолцож байгаа шүү дээ. Ялта яг аа. Та манай кинонд Амингоо бодвол тэрнээс хойш та манай кинонд юу норсон уу? 37 дээр орсон л дээ. Аа тийм шүү дээ. Тэгвэл бараах орж байгаагүй тийрсэн. Бараах ирсэн орч. Орж байгаа. Дараа юу яах гэж авсан юм. Ороогүй гөр тэр чигээр. Тэр чигээр яах вэ? Бидний ингээ хоорондоо хийх. Яг юм хтоохгүй юу? Эвгүй болоогүй юм болсон гэж ярина. Хийгээгүй юм хийсэн гэж ярина. Ахаа би нэг юмнаас одоо хэмэр ээжин. Би чи нөгөө нэг баг яах ибэ яах хоёрыг. Хүлэн бүг мэдхгүй гэж гой тоглолт үзлийн үзлийгээ тэнтэй нэг ярьцсан шүү. Харин тэгсэн манай хоёр найз тэгсэн шүү дээ. Манай хоёр найз шууд гэж. Тах өөрөө тэгсэн хараа. Барса энэ хоёр юу ч ойлгохгүй. Барса бол тэгсэн. Болт эрдэнэ ах бол ерөөсөө энэ яхаар ганц бөмбөнд 22 хүн гүгэдэг юм бэ? Нэг бөмбөг өгч болоогүй юм уу гэж ярьдаг юм шүү дээ гэж хэлсэн. Аха та өөрөө тэгсэн. Тэгсэн. Гэж тач болдоо. Би ангийнхаа хоёр хүүхдийг юу гээ? Тэгээд яаж явах вэ? Тэр хоёр одоо хүлэнбүг юу ч ойлгохгүй юм байж надад видео кол хийсэн байх. Манай хоёр найзтай гоё хүлэнбүг үзчихсэн. Ягаа ягаа өгдөө. Чи яагаад гэж? Юу гэж хэлэв? Яа. Ингэж л яадаг ах бүгэн ингэж амжилттай байсан. Рекламыг ингэж л хийдэг. Тийм байх. Ингэж л хийвэл амаараа биш. The bank. За тэгэхээр манай нэвтрүүлэг маань одоо ирдэгтэй нөгөө блогийг ерөөс ойлгохгүй байна. Би зайлаад өгье. Энэ яг үнэ шүү дээ. Блог гэхэд хамгийн их гарах үн дээ шүү. Блогийг яг ерөөс ойлгохгүй. Яг их бараг хоёрын донд нэг яссаа ятга. Түрүүн таны ерөөс өмнө барахтай суудлаа. Таныг өчигдөр амар аджаргалтай зургийг дорсон юмсэн гэл. Өөр ари юмстай текстээ мартчихсан шүү надад ч. Гол юм мартчихсан. Өөр нь хийж өг. Яг надтай бол текст байсан. Тоолохгүйс өхгүй. Текст нь. Тэгээд таны бүр хариуцлага бичэр юм тийм дүрийн шугамаа алдсан тууж юм тийм үү. Хов хүнийх нь онцлог харагдчихжээ гэж хэлсэн. Яг хоёр яг өчигдөр. Яг өөр нь ярьчихгүй. Наад хүнч бол шугамч байхгүй шүү. Би яг л зүгээр чинь гэл тийм дүгэн дээр орж байгаа юм хадмалтай нэг шугам нэг алтаа тэр гоцоо. Наар үт бол шугамч байх юм. Өчиг төрс нэр нэг шугам авцсан шээ. Тогитэр мэдлэг өстөв байсан чинь. Мэдлэгээ шугамгүй тэр төрөл мэдвчдгийг мэдээг өөрө баримтаа хэлж байгаа. Яг нэг нэг дүрдээ орно гэж байдаг л та. Тэгэл гэхдээ яг хөл маань шугам шиг л та. Чи наав дээр чинь юм аа. Аа юу аа бүр юм чинь аа. Би нэг баларсан бас ахын. Би чекнийх нь энд нь навчин тавих юм унсан. Аа тий.
гэсэн чи тэр ингээд хол цагаалцсан гэх юм тий. Аюулгүй ха техникгүй. Техник биш ээ. Тэр чи үнс яа унхыг яаж хөтлөх. Ер нь бол албаар хорлож байгаа юм л. Өөрөөс нь илүү байгаад тахаар тэгээ ингээд хорлох байх. Өөрөөс нь илүү тоглоно. Аа миний би энд нүг чадахгүй болохоор хоцонд нь тэр тархлаа шин бид үүсэн. Навчин дэв ингээд барьж ирсэн. Үнийн нүг таруулж ирсэн. Йоо, би баярлалаа. Би чадчихсан. Энэ үнэ кинон тоглох гэдэг юм уу? Загвар үзүүлэх гэдэг юм уу? Би үс ойлгохгүй. Киноны хавцыг сонгох гэж ирэв бодлаа, тий? Аа энэ арктикуудтай хамтарч ажиллахаа мэдчихэж байгаа. Тий. Тий. Тэгээд эндээсээ бичээка авангуудлаа. Орой. Орой хатур ичиж. Төвөөсөн газраас шороо хийж энэ да. Кофе уснуу. Үнэгүй кофе уснуу. Манай банкийн үнэгүй. Нөгөө Джеки хамаа нэг зэрж байгаа. Яг энэ хороолын болонд явж байгаа чинь. Өөр тийм нэ. Энд чинь хөвчрөл явж байгаа. Монголын амьдралд одоо хэр тасч байгаа л да. Үгүй ээ, асыг тасаагүй наа. Аа, тасч. Би хоёр хонжоо болохоор хараад ихтэй тасгаал явуулна шүү дээ. Тасахгүй шүү дээ. Тасахгүй 7 хонжоо л юм. Тасахгүй. Өө 7 хонжоо юм уу? 23-нд явж штеп. Одоо магаснаа зураг авахын эхлээд 4 хоног зураг авсан дараад 3 хоног надад шоудаа тэгээ. Аа. Оо, өөрийг авчиж байгаа юм надад шоудаа. Тэгээ манай банк төрөөс хүчин даач хаа. Шоуны хүчин даач. Одоо мэдээж барах хамт юм л үзтээ. Даач. Юу их шоу хуца хариуцаа. Йоо, хуца чавх гэдэг юм. Лог млог хөтлж мөтлдгөө мүү? Яа. Бомбурбек. Аймар ууштай. Юу юм бэ? Юу юм? Яа. Яа. Аймар. Ангараарай, ангараарай. Улаан уутраас сүхэтрийн чиглэлд гал тэрэг хөдөлгөөд бэлэмсэн байна. Та машинтаа суулгах. Онгоцонтаа суунаа. Тацтаас юм аа. Ягаад сэнарэд байгаа байга. Би чимгэ хоолоогоор ярьж чаддаг шүү дээ. А тийм үү. За чимгэ хоолоо гэж ямар хоол байдаг. Гадуур дотор тэнэж байхаар эрт гарч байл та гүлгнүүд ээ. Тийм мэдхгүй юу? Тий зайгуулж. Хамаа суулж. Ээ балраа, балраа. Алуусан багтай. Чи хитрхи байд болохоор ёо. Заваар удаа шүү дээ. Нэг аавын найзад ирэхэд нөгөөтгөнийг явчих гэдэгтэй яах юм бэ? Нөө нэг авислаг монголчууд дээр нэг хөөрхөн энжи гээд нэг хөөрхөн үлгэр уншсан шүү дээ. Үлгэр үйдсэн намун үчээр. Бүдгэр туньёсоор ингээд цаатаас юм байна. Та нэг амар айд авчихэрэг заяа. Би ихтэй юу хийсэн шүү дээ. Хүмүүст амар гоё шүлэг уншаад өгөөч хэрэг би энэ шүлэг уншсач хүмүүс ямар гоё шүлэг өөрөө зохиосон юм гэж авсан шүү дээ. Хэдвчний биш зөрхний нөхөрлөл надад үнцэнтэй. Хүсэл алга баяны болгосон хин нэгэнтэй. Хар цардын хүү хааж хэлэн хамаалаг. Харин нэг нэгэ бүд өрд үз чөтгөр авга. Амьдрал цөгдөхгүй чамтай адил би ирэх хүн. Алдаж оноч үтсэн яа тийм би тэнийг ирэхөө. Ассан галын дэлмэд бадамлахын цочлын андамын чи зүрх зориг хүчнэнэ. Буянч бай нүгэлч бай атгсан гарнанд бин. Зовлонч бай жаргалч бай омогших зүрхэнд бин. Ирэх хүн юм чи би яа тийм жаахан сэхүүн. Гандан буурахгүй гансарч уулах юм. Дандаа дардан байдгүй амьдралын замдаа сандаа цаг хугацааг эргэн дурс хандаа. Нөхөрлөл бидний үн цэнтэй болгоч нүцгэн нэмэж орон цаг болгоч гэж. Аз жаргал мөнгөндөө аль эсвэл өнгөндөө аав ээж анд нөхдийн амрах хайртай сэтгэлдөө. Ирээдүйн бараа та гараа та барай та амьдрал мандаа. Игнэгтгүй хууч өгөхгүй эргэн сандугаа галт. Ганц л өндөр гутрах хэрэг байхгүй. Дижитал энэ байхгүй ч хүмүүс итгэсэн шүү дээ. За би ингээд гандан буурахгүй гэдэг шиг. Гайгүй яхаа загнуулсан уу гайгүй юу? Гайгүй гайгүй. Амар жүжиглчээл ороод ирдээ. Жүжиглээд болцсон юм ороод ирчихэж байгаа юм тэгээд. Болцсон юм болцсон? Ха? Болцсон шүү дээ. Оо галгал. Юу жүжигчин ямар вэ? Яг тэгэл.
我有你保持的，你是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 的，
Я хоёр утсыг ихдээ хөтлөлч хойс. За яндан баярлж юу. Өөрөө үйл хэлцмээр байна. Чи монгол улсын хөлдөрмийг юу гэж бодоод байна? Энэ улс чамд хөйлгөмшиг санагдаад байна. Чамшиг атгийн хулгайчуудыг хэдэн мянгаар торны цаан суулгаж байла. Яг та тэр нөхрийн ингээд завхад гисэн мөртлөө. Гисэн мөртлөө ингээд танаа муусан гээд хөшнөө тээ. Одоо яг энэ хэсэг болохоор манай фон гээд босс залуучуудын хамт ирж байгаа. Тэгээ бид нар болохоор Монгол дахь бизнес нь болохоор алдцсан зогсож байгаа. Тэгээ би бол Марсайхын зөөмөрний ард бол чөжиглээл байгаа Тэгээ ганц сонирхолтой юм нэг юм бол нэг нь хятадаар яриад нэг нь монголоор яриад тэгээ хоорондоо ойлголцоод байдаг. За гэдэг үгний утгуудыг тайлбарлаж өгч. За гэдэг үгээр за. За чөш юу хэн дөө янз ба. За. Окей. Та хань. За. Шала. Бушна мош. Бушна. За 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 чөш. Минь нэ. Одоо ийсэ чөш. Нэ. Лайт. Тө хажа. За. Окей. За. Шүү дээ. А. Хаа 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 одоо ийсэ. За. Шала. Би чөй. За. Yes. 滚开！滚开！走走走走！滚开！滚开！走走走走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 ！
экшний найруулагч байсан. Экшний найруулагч байсан. Энэ зураг авах явах гэдэг. Тэгээ энэ удаад бас оролцож чадаагүй те. За ирсэн чи ямар ойхон ямарчсан найзуудынхаа уран бүтээлд бас ирж нэг 2 хоногийн хугацаатай явж байгаа юм. Тэр хугацаанд бас нэг амжиж ирээд харж ийм. Манайхан бол үргэлж нэмийг дараа дараа гардаг учраас ямар ч асуудалгүйгээр урд хашлуудаа дараад явж чинь. Тэгэл найзуудаараа бахарх гэж ирлээ шүү дээ. Урд яаж чи дүр авцсан ядарж байна яаж чи зураг авалт хэрэг вэ? Зураг авалт одоо ингээ 4 дахь сар нь өнгөрч шин. Одоо дахиад нэг сар гэдэг чи 5. 5 дахь сар л гарч байна. Тэгээ ажиллах тал дээр нэг ядарх юм нь харьцангуй гайгүй. Яг тэгэхээр нөгөө нэг зөвхөн яг хэрэгтэй сценүүд дээр л очно. Бус үедээ тэр зургийн талбай дээр байгаад их шаардлагагүй. Амралт нь юм ихтэй. Тэгээ одоо л нэг 3 сцен үлдсэн. Тэр сценүүд нэг сарын дотор барчвал. Тэгээ тэр чигээр манай стандын баг бас энэ төсөл нь уртлын төсөлд орж байгаа учраас та нартай тэгэхэд төсөлд орж чадсангүй. Тэгээ байсан бол одоо тэгэл энэ чи айтлах нь баталцаад л. Заварс юм ингээд ялуураа яваад байдсан шүү дээ. Жохон үнсгөө бол манай алдараас жохон юу байгаад байдаг юм аа. Ийм хүсэд нэг холдоод байдаг юм. Тэгэхээр би бас өөрийгөө яг золиослоод би өөрөө хохирч болсон. Сая үнсгөө болох болчихжээ. Цаг нь болсон. Үнсэлтийн цай нь 8:30-аас байдаг. Сая би 3 минут өнгөрч. Ага. Action. Гэдэг шуум үржи атмосферик болгоно.
За энэ хойно юм чи энэ урд юм чи юм нэг Барсагийн тоглолт дээр захуулаад ингэж юм чи шагаагийн тоглолт Монголд орж ирлээ те. Тэр юу жилт Барсаа баяраа шагаа шууд хайлаа. Тэр камер ишлэлтэй хаянгууд энэ ширлээ. Барсаа чи шууд ингэж ялчмаар юм байна. Барсаа харагдал. Тэ тэнгууд яг энд ирлээ шүү. Тэнгууд яг энд ингэж ирж яхад камер дахиад ингэж үржлээд явна. Ингээд өндөрлөх үү дээ. Бүтэн шоу. Нисэж нисэж ядраад буухда. Шонтой тарчээ. Шон. Шонгой. Мамай бидээ дэжтэй. Яо. Өчи чон гээчтэй. Баярлалаа. Шонтой тарж ийж гээч. Тэнд нэг урлагийн өндөр амжтсэн. Ин бүр ёо. За.